Үндэсний их бүтээн байгуулалт 5 толгой Зүүнбаян чиглэлийн 416.1 км төмөр замын төсөл. Монгол Улсын хурал 2010 онд төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогыг баталсан. Уг бодлогод Монгол Улс шинээр 6600 км орчим төмөр замыг 3 үе шаттайгаар барихаар заасан бөгөөд 1-2 дугаар үе шатанд баригдах 2000 орчим км төмөр замыг Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компанид барьж байгуулах тусгай зөвшөөрөл концессийн эрхийг олгосон байдаг. 100% төрийн өмчит үндэсний төмөр замын компани болох Монголын төмөр зам компани эхний үе шатанд баригдах 1100 орчим км төмөр замын 5 толгоогоос Зүүнбаян чиглэлийн 416.1 км төмөр замын суурь бүтцийг барих бүтээн байгуулалтын ажлыг засгийн газрын тогтоолын дагуу 2019 оны 5 дугаар сарын 24-ний өдөр эхлүүлсэн. Хоёр аймаг дөрвөн сумын газар нутгийг хамарсан 5 толгоо Зүүнбаян чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтанд зэвсэг түвшний 9 анги нэгтгэл 104 аж ахуй нэгж 6200 орчим инженер техникийн ажилтан 3000 орчим техник төмөрт хөрөмжтэйгээр ажиллаж байна. Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компани нь геолог, геодез, археолог, палеонтологийн судалгаанууд байгаль орчны нөлөөлөлт байдлын үнэлгээг хийж гүйцэтгэсэн. Мөн түгээмэл тархацтай ашигт малтгуул усны ур судасын судалгаа, усны эрин хайх судалгаа хийж гүйцэтгэснээр нийт трассын дагуу 43 хөдгийг гаргасан. Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компани нь богино хугацаанд өөрсдийн дотоодны үйлс болцоонд тулгуурлан шинэ төмөр зам төслийн техник эдийн засгийн үндэслэлийн 5 толгой Зүүнбаян чиглэлийн төмөр замын хэсгийн тодотгол төмөр замын суурь бүтцийн ажлын зураг төслийг боловсруулан магадлуулснаар хяналтын төслийн дагуу барилгын ажлыг эхлүүлсэн. Мөн эрчим хүч, үр, хоолой, өртөө, зөвлөгийн барилга байгууламжуудын ажлын зураг төслийг боловсруулан магадлуулсан. 416.1 км урт 25.1 сая метр куб бүхий төмөр замын далан ухамлын барилгын ажлыг зэвсэг түвшний 9 анги нэгтгэл үндэсний 49 аж ахуй нэгж компани хамтран бүрэн хийж дуусгаад байна. Мөн төмөр замын тарасын дагуу нийт 2427 метр урт бүхий 27 гүрийг зэвсэг түвшний 1 анги 13 аж ахуй нэгж байрж дуусгаад байна. Монгол Улсад хамгийн олон гүрэн байгууламжийг нэгэн зэрэг нэг жилийн дотор амжилттай чанарын өндөр түвшинд барьж дуусгасан их бүтээн байгуулалтыг монголчууд өөрсдөө хийснэ чухал амжилт байлаа. 416.1 км төмөр замын тарасын дагуу байрлах 379 дөрвөлжин хоолой, 216 дугуй хоолой бүхий нийтдээ 595 хоолын ажлыг зэвсэг түвшний 9 анги нэгтгэл үндэсний 25 компани хамтран бүрэн хийж дуусгаад байна. Ийнхүү 2020 онд төмөр замын доод бүтэц хиймэл байгууламжийн барилгын ажлууд бүрэн хийгдэж дууссан. 5 толгой Зүүнбаян чиглэлийн төмөр зам 1 өртөө 6 зөвлөгтэй барилгаар төлөвлөгдсөн. Уг багц ажилд зэвсэг түвшний 5 анги ажиллаж байгаа бөгөөд 1 зөвлөгийн барилга байгууламжуудыг ашиглалтанд хүлээн авсан. Бусад зөвлөгийн барилгын ажил 98%, өртөөний барилгын ажил 71% хүсэлттэй байна. Төмөр замын дагууд 455.5 км 35 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугам барих ажлыг үндэсний 10 компани 80% хүсэлттэйгээр барьж байна. Дэд станцын өргөтгөлийн ажлын гүйцэтгэл 65%, өртөө зөвлөг парк Фероны гэрэлтүүлгийн ажлын зураг төсөл дуусаж, экспертизээр баталгаажсан. Агаарын шугам өндөрлөх ажил бүрэн дууссан. Төмөр замын дохиолол, төвлөрүүлэлт, хориглол ба холбооны байгууламжийн ажлын хүрээнд төмөр замын хоёр талаар цагир хэлбрээр нийтдээ 871 км шилэн кабелийг угсарч сөрлүүлхаас одоогийн байдлаар 620 км шилэн кабелийг тарааж угсарч сөрлүүлсэн. Уг ажлыг 5 аж ахуй нэгж 71% гүйцэтгэлтэйгээр хийж байна. Нийт 859.4 м куб балласт олборлохоос 784.9 м куб буюу 92% нь олборлоод байна. Уг төмөр замд 842.6 м ширхэг бетон төр шаардлагатайгаас 622.6 м ширхэг бетон төрийг дотоодын 4 үйлдвэрт үйлдвэрлэсэн 74.3% байна. Төмөр замын дээд бүтцийн барилга хөсөлтийн ажлын 221 км замын ажлыг зэвсэг түвшний 4 анги үүсгэж байгаа бөгөөд өнөөгийн байдлаар 121.2 км, Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсний нийгэмлэг 195.6 км замын ажлыг гүйцэтгэхээс 107.3 км хөсөлтийн ажлыг гүйцэтгэж нийт 228.5 км төмөр зам тавигдаад байна.